Монголын автомотивын салбарт мэргэшсэн инженер, техникчийн эрэлт өсөж буй энэ үед дэлхийн шилдэг сургалтын стандарт Монголд анх удаа албан ёсоор нэвтэрчээ. Энэ бол Toyota Sales Mongolia компани санаачлан хэрэгжүүлж буй TTEP хөтөлбөр юм. はい、TTEP は2024年10月からスタート。 TTEP хөтөлбөр нь 2024 оны 10 дугаар сараас эхэлж өнөөдөр нэг жилийн ойгоо угтан амжилттай хэрэгжиж байна. Энэхүү TTEP хөтөлбөрийг бид Toyota Sales Mongolia компани зүгээс удирдан зохион байгуулж, Toyota-гийн албан ёсны сургалтын хөтөлбөрийг дилерүүд дээрх бодит дадлага, ажлын орчиндөө ослуулан практик суурилсан сургалтын хэлбэрээр хүргэж байна. より実践的なプログラム内容となっております。 Хөтөлбөрийн үр дүнд нийт дөрвөн оюутан Toyota-гийн албан ёсны дилерүүдэд амжилттайгаар ажилд орсон байна. 各ディーラーに Бид энэхүү хөтөлбөрөөр дамжуулан автомашины салбарт бодитой хувь нэмэр оруулах эрхэм зорилгодоо хүрэхэд цаашлаад энэхүү үйл ажиллагааг тууштай үргэлжлүүлэн хөгжүүлж ажиллана. これを切に願いながら、今後も積極的に取り組んでいこうと考えております。 Тус хөтөлбөрийн гол агуулга нь суурь мэдлэгээс эхлээд Toyota-гийн G2, G3, G4 түвшний инженерийн ур чадвар, арга барилыг хамарсан өргөн цар хүрээтэй. Мөн Япон улсын мэргэжлийн сургагч багш жилд хоёр удаа Монгол улсад ирж онол болон практикийн тусгай сургалтыг шууд удирдан явуулдаг нь хөтөлбөрийн хамгийн том давуу тал юм. Манай сургууль дээр энэ Toyota-гийн техникийн боловсрол олгох сургалтыг албан ёсны эрхтэйгээр явуулахаар сонгогдоод лабораторийг нь байгуулаад, сургалтын төвийг нь байгуулаад ингээд явуулж байгаа. Prius 50 гэдэг автомашиныг манайд өгөөд энэ автомашин дээр оношилгоо хийж болох бүх төрлийн оношилгооны төхөөрөмж зүйл бид нарт бас хүлээлгэж өгсөн. Тэрнээс гадна хамгийн сүүлийн Toyota одоо Land Cruiser 300-ийн хөдөлгүүрийг манай оюутнууд ашиглах боломжтой болчихж байгаа. 90 оюутан суралцаад энэ суралцсан оюутан Монголын зах зээлд гараад манай Toyota-гийн бүх төрлийн автомашинуудыг засдаг, үйлчилгээ хийдэг ийм мэргэжилтэн болж хөгжиж байна гэдэг бол энэ бол маш их үнэлж баршгүй тийм одоо өгөөжийг өгч байгаа сайхан зүйл болж байгаа юм. Манай сургуулийн оюутнуудын чадварыг сайжруулж байгаа нь эцэстээ Монголын хөгжилд, Монголын авто тээврийн салбарын хөгжилд илүү өндөр үр өгөөжийг өгч байгаа юм. 2017 онд үүсгэн байгуулагдсан Toyota Sales Mongolia компани нь Toyota болон Lexus брендийн Монгол дахь албан ёсны дистрибьютор юм. Тус компани Producing Happiness for All зорилгын хүрээнд дэлхийд танигдсан өндөр чанартай бүтээгдэхүүн үйлчилгээг таван богд, мөнх хада, Top Motors зэрэг албан ёсны дилерүүдээрээ дамжуулан хэрэглэгчдэд хүргэж байна. Toyota Sales Mongolia компани энэхүү санаачлах нь Монголын автомотив салбарын ирээдүйг тодорхойлох мэргэжилтнүүдийг бэлтгэх бодит хөрөнгө оруулалт болж байна.